Нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдийн дэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар тухайн иргэн ямар ч шалтгаанаар ажлаас чөлөөлөгдсөн бай, ажилгүйдлийн дэтгэмжээ 76 хоногоор тооцоолж авах боломжтой болсон юм. Нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдийн дэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль батлагдсанаар ажилгүйдлийн дэтгэмж авах болцол хангасан даатгуулагч ажилгүй болсноос хойш 6 сарын дотор мэрэгжил олгох болон давтан сургалтанд хамрагдвал сургалтын зардлыг нь ажилгүйдлийн даатгалын сангаас санхүүжүүлдэг болсон. 2015 оны байдлаар 18698 хүн ажилгүйдлийн дэтгэмж авсан бол хууль батлагдсанаар 2016 онд 23203 иргэн ажилгүйдлийн дэтгэмж авсан. 2019 оны байдлаар 19230 хүн ажилгүйдлийн дэтгэмж авч нийгмийн даатгалын сангаас 34.6 сая төгрөг зарцуулжээ. Нэг одоо манай эрүүл мэндийн салбарт одоо чухал түлхэц болсон юм юу вэ гэхээр хувийн эмнэлгүүд улсын эмнэлгүүдтэйгээ адил тарифаар санхүүждэг энэ тогтолцоог одоо Эрдэнэгшүү бид бол энэ даатгалын хуулинд оруулж өгсөн. Энэ өндөр өртөгтэй тусламж үйлчлэгийг даатгалаас нь санхүүждэг болсон. Даатгалд оролцсноор аймагуд, дүүргүүд өөрсдөө юм тасагтай болчихсон маш амар. Эрүүл мэндийн даатгалын тухай хууль шинжлэгдэн батлагдсанаар эмчилгээ үйлчилгээ авах эмч, эмнэлгийн байгууллага даатгуулагч өөрөө сонгох хэрэгтэй. Эрүүл мэндийн даатгалын сангаас нэг даатгуулагчд олгогдох санхүүжилтэд даатгуулагч өөрөө хяналт тавих боломжтой болсон. Эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлдэг зардлыг гэр бүлийн гишүүдэд шилжүүлэн зарцуулж болно. Даатгуулагч эрүүл мэндийн зардалд өөрөөсөө шууд төлж байгаа төлбөрийн хэмжээ буурсан.